Бид төгслөө. Сэтгэл бол ёстой ядсан юм байна. Ер нь тэгээ газ төгсчмөр санагдал юм ёстой нэр энэ өдөр. Нэг пив уугаарай гэдэг аа бүс. Намайг уу? Нэрээ юу? Яаж ч олж ичээд ядардаг байлгүй дээ пив уу гэж. Бодлаа. Grandma is wearing her grandma's outfit. Granny. Granny. I'm granny. Гэхгүй. Аа, гэхдээ granny-г бодоход арай нэг юу байгаас та cute granny байгаас та. Ямар юм? Cute granny. Юм гоё. Та өөрөө ямар cute юм бэ? So cute. Энэ хараа ингээд надтай ингээд бараг чацсан юм шиг манай эгч. Йоо. Надаас аймар хөгшин шүү. Юу вэ? Гутлан дээр аймар хөгшин. Тий. Okay, I'm going to shower. Чи юу гээд байгаа юм бэ? Та наад камера авснаас хойш аймар сонин ааштай болчихсон шүү дээ. Би угаасаа л ийм сонин ааштай байсан. Миний нүүрний будал би үсний зүсэл маань ийм болсон. Тэгээ би сая нөгөө мейкапаа хийж байхдаа бичлэг хийсэн чинь юу н минут нь бүр аймар хэтэргээд байна гээд тэгээд юу яагаад тэгэхээр нь би шууд зогсооцсон байгаа. Тэгээ би тусдаа TikTok дээрээ ч юм уу TikTok дээрээ мейкапаа яг яаж хийснийг оруулж болно шүү. Хэрвээ та нар хүсэж байвал комментэнд доор бичээрэй. Та бүхний хүсэн хүлээсэн blow out tutorial видеод маань тавтай морил. За юутай ч биений үсний тарилт нь болонгуутаа тэгшхэн үсний тарилттай байгаа. Тэнгүүтээ урд талынхаа үсийг нөгөө шаталж нэг тарьсан шүү дээ. Та нар миний хэрвээ TikTok-ийг үзсэн бол. За тэгээ юутай ч сэнс хэрэгтэй. Тэгээд айгуу дотроо олон ширхэгтэй байдаг. Тийм үс эхэлж хавчаар маань хэрэгтэй. Бас пигүүч хэрэгтэй байгаа. За сэнсэхдээ болонгуутаа гадагшаанаа ингээд сэнсчдэг. Тэгээ заримыг нь дотогшооноо сэнсдэг. Тэгээ пигүүжтэй болонгуутаа хамгийн доороос нь эхлээд дөрвөн section болгож хуваагаад хамгийн доороос нь эхлээд ингээд гадагш нь дотогш нь гадагш нь дотогш нь гээд ерөнхийдөө бол сэнсчдэг байгаа. За тэгээ дээд талынхаа үснүүдийг олонгуутаа дандаа ингээд гадагшин чиглэлтэй дотогшин чиглэлтэй ерөнхийдөө бол ээлжлээд л ерөнхийдөө бол бүгдийг сайхан пигүүждээд өгдөг. Тэгээд газ пигүүжснийхаа дараа цормосоо нааж ийн. Тэгээд энэ үсээ ингээд нэлээн удаан байлгачих юм бол хэлбэр нь айгүй аймар орчдөг. Тийм болохоор ингээд буруу хэлбэрт орсон ч байх магадлалтай учраас айгүй хурдан ингээд үснийхаа сэнссэн пигүүжийг бол айгүй хурдан авдаг байгаа. За тэгээд энэ үс чинь ингээд авсны дараа бол нэг аймар харцаацсан юм шиг хэрнээ яваандаа болонгуутаа ингээд буугаад ерөнхийдөө бол байхгүй болчдөг. Тэгээд миний үс өөрөө ингээ айгүй сайн хэвээ сайн бариад идэг болохоор ерөнхийдөө бол ямар нэгэн юм араас нь цацдаггүй байгаа. За тэгээд миний үс ийм болсон байна. За тэгээд мейкапаа хийж ин да. Үс нүрийн айгүй дажгүй янзалсан гэж бодоод байна. Ер нь айгүй хөөрхөн болчихжээ те. Яа би аймар хөөрхөн харагдаад байх юм. Өчигдрийн тэр номер эрдэм мөн үү? Одоо алж байгаа зү. За Сэндмээ яасан будуулсан юм чи? Би будуулаад үсээ янзалсан байгаа зү. Тийм биш тий. Холоосоо л ёстой яг чи өөрөө өөрхөн будагтай явж байгаа шиг харагдав. Тийм үү? Тийм. Гэтэ яг ойртон ирсэн чи яг нэрээ будуулсан байна. Чи бүр яг будуулсан. Сормуус чи бүр аймар. Энэ харин би ингээ аймар наа сормуусаа наа дандаа. Харин энэ харин ийм би харин тийм random сормуус аваад явсан. та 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 та. Харин тий би яг ингээд өчигдөр яг чи миний сормуусыг аваад тэгэл ингээд наац чи өнөө өглөө бүр аймар гоё харагдчих. Тэгээ би бүр сайн гайхлаа. Чи бүр энэ камер мамертай аймар гоё харагдчих. А тийш. Нөгөө камертайгаа гоё харагдаа тий. Догтлоо шөнө унтаагүй. Шөнө унтаагүй мүү? Унтаагүй шүү дээ. Бүр үү? Тий. Тэгээ би сая нүрээ будалжсан чи бүр ингээд дээшээ харагдсан чи би бүр ингээд дээшээ хараад бүр яг унтах гээд байгаа юм чи. Манай найз ийм үзэсгэлэн гоо. За одоо би чамайг. Өнөөдрийн сэтгэгдэл нь ямар байна? Өнөөдөр айгүй гоё. Вау, энэ камер бүр ямар гоё юм. Айгүй хөөрхөн чаас наа чин дараа нь тэгээ өнгийн өнгө тавьчихдаг. Оо за. Тэнгүүд бүр гоё харагдана. Нөгөө тэр авлаа явж шин. За сэтгэгдэл энэ өдрийг бүр хуруу даран хүлээлээ шүү дээ. Харин сайн уу манайхаан? Хэн ч дуугарч байна. Ганц хэн ямар л дуугарч байна. Доторхыг Яна. Ой ямар хөөрхөн. Ямар гоё юм бэ те. Гэрээ миний биш влог. Орж олон нийтдээ. За. Яг уйлах чинь бүр ай гоё. За түгдээ. Миний бичлэг сайн уу гэрээ? Сайн уу. In times их нэг ангийнхан билээ. Багшаа, миний бичлэгэнд та сайн уу гэж хэлэх үү? За, манай ангийн багш байгаа. За, бид нар төгсөх гэж байна. Ангийн дарга нь Ангийн дарга нь ангидаа бараг байдсан дөө гэж. Ангийн ажлаа гэж аваа. Ангийн ажлаа хаагуур хийх үү чи гэчнээс. Ангиас гадуур. Ангиа төлөөлөөд ер нь гадуур явж идэв. Багш. За, тэгээд тэн дээрээс чи ингээд үйл ажиллагаа ингээд тавх мохнууд харуулаад дээд талд өлгөсөн байгаа зурагтай байсан байгаа шүү дээ. Дээд зураг харуулаад Эндээс найзынхаа хонхой зүүж тэгээд дээшээ гарах. Тэгэл та нар яагаад бүгдээрээ янз бүртэй өмссөн? Бүгд нь байгаа л юм. Бид нар чамаас ч group chat. Сэтгэлийн хазтай, гол нь хазтай. За, 50 50. Битгий уйлаад хүн дагаад уйлуулчаарай. Дагаад уйлна шүү дээ. А ингээд дөрөв дөрвөөрөө зогсоод байгаа юм. Hi Окола. Hello. Яа, хөөрхөн хөөрхөн. So pretty. Аа, тийш зогсож зогсож. Нүрээр түшиж эрдмийн За, баярлалаа. Монгол бүлэг оюун сургуулийн Энэ уйлах байх нөхцөл байна уу? Oh my God. Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Сайн байна уу? За, баярлалаа. Сууцгаа. Эхний дэвтэр үү? Oh my God. So cute. Нэгдүгээр анги ийм хүүхдүүд байсан байна. За, одоо ийм байгаа. Тэгээ ирээдүйд ийм болно. Аа яа. Багшаа ойртоод харуулаарай. За, болж гин үү да? Аа? Болох байлгүй дээ. Дараа. За, дурсамж жилдээ суулаа сүүлийн 10 жилийн сүүлийн хичээл байлаа. За, одоо оюутан болчихлоо. Одоо нэр дээгүүр энэ дээгүүр ингээ манай Congratulations. Тэр ах надаа Би нэлээн дээр явж байна тэр. За, манай сургууль бол ийм байна. Ээ, багш минь ээ. За, манай цамраг харин Би төгслөө. Би төгслөө. Өө! 30 дугаар анги төгсөж байгаа. Би зөвхөн 15 дугаар анги төгсөж байгаа тий. 15 дугаар ангийг амжилттай төгслөө шүү. Багш царай хүртээ би ямар хүүхдэд төгсөгч вэ гэсэн царай байна нэрээ. Харин хамгийн галзуу, ер нь хамгийн тэгээд хаач байхгүй ангитай. Хаач байхгүй анги шүү нэрээ. Та агшаа дахиж анги аваад бид нар шиг хүүхдүүд олохгүй. Бид нар бол цор ганц. Оо, яг үнэ, яг үнэ, яг үнэ, яг үнэ. Та азтай бид нарыг авсан. За, сэтгэлдээ хуваалцаарай. Аймар гоё. Янзтай юу? Яг наадам центрийн Сайн уу гэрээ? чи өмнө тэрийг өөрийнхөө алдарч. 6 7%. За, корпорат дээр ирсэн байна. Одоо энд бидний нөмргөө өмсөөд малгай залгаагаа шидэх юу болно. Манай сургуулийн хүүхдүүд байна. Сайн уу хүүхдүүд ээ? Hello. Манай 9-ийнхэн. Одоо манай 9-ийнхэн бид нартай хамт төгснө. Чи яагаад баярлаад байгаа юм чи уйлах байна. Үгүй чи уйлмаар гэж хайран будаг. Тий, хайрын 100 хэдэн мянга тий. Үнэ хайрын 100 хэдэн мянган төгрөг. Тий. Энэ манай хин төгдөө бүр ингээ төгсөх гээд ингээ хувцаа бүр байнгын Ээж өмсөөд хувцас авчирж байгаа араас би бүр ямар шүлцэн байгаа. Оо, яана. Одоо хувцас өмсөх юм уу? Аа? Төгсгөлийн хувцсыг одоо өмсөх юм уу? Та яагаад зүйтэй сасаж санчаар явж ирсэн байсан. Тэнд явж байгаа. Даан чи за нааша харахгүй нэ. Яг сасчин санчар шиг л харагдсан. Мөн биш үгүйг нь бол би сайн мэдэхгүй. Энэ аймар юу юм хардаа гэж. Авсан авсан шүү дээ. Өчигдөр жинхэнэ индүүцсэн төгсөлтийнхөө нөмөргийг өмсөн. Шүү дээ. Oh my god гэж. За тууцаа би ааваараа зүглэх юм болов уу гэж бодсон чинь нөгөө өөрөө зүглэх юм шиг зүглэх юм шиг байна. Яна ямар гоё юм бэ? Миний хайртай дүүгийн хонхны. Харин тийм ээ манай хайртай эгч ирсэн байна. Хүмүүс чинь энд ингээд цуглараад исэн байж тээ ингээд гэр бүлийнхэнтэйгээ. Би яагаад ирэхгүй амлаа гарч ирсэн. Харин тийм ээ. Манай дараа ирж чинь. Сони юм. Би доош харин итгэж өгөхгүй. Аав ирсэн үү? Гурав дараа Аав ирсэн бэ. За баярлалаа. Graduate. Чи надад дараа нь бол юм шүү. Ингээд. Шарын дараарай. За. Сайхан байгаа сте хүмүүс. Сэтгэл сонсъё. Яг одоо жоохон завгүй байна. Аа жоохон завгүй хүмүүс тэр байдаг лээ. Яа. Хэтэрхий юм ааш. Тэгээ одоо ээж Багшийг оруулах. Ямар ч одоо өөрийгөө харалтаа. Эли нааш харуултаа. Манай багш ба. Hello манайхаан. Бичлэг хийж байгаа. Аа тийм биш. За шатлаа шүү, шатлаа шүү. Хурдан их. Аймар халуун байна. Аймар халуун байна. Одоо ингээл аймар үс гарч байна. Миний үсний өнгө одоо энэ аймар харагдаж. Өө чиний үс яаж юм бэ? Хөтөлбөртэй сургуулийн төгсөгчдийн гэрчилгээ гардуулах энэхүү эрхэм хүндийн үйл ажиллагааг албан ёсоор нээж Бөмбөг яаж тоосон юм бэ гэдэг охинтой үерхээрэй. Хөндлөнгийн хүмүүс харахаар тийм ээ. Бүтээцгээе. За бүгдээрээ За Монгол хүний оюун сургуулийг амжилттай төгсөж байгаа. Сайн боллоо одоо бусдаа. Уус байхгүй цавчгүй камера. Тийм үү? Уус байхгүй шүү дээ. За одоо бид нар дараагийнхаа газар руу явах гэж байна. Очоод миний палажийг харъя за юу. Би та нарт палажийг харуулъя. Сая бүр зүгээр ингээд аймар бүр яг юу болчих уу гэмээр бүр аймар хурдан юмнууд болоод өнгөрчлээ те. Гэрчлэгийн бичлэгийг авцсан. Хонхны баярын палаж гэдэг бол бүр хамгийн чухал зүйл байдаг. Тэгээ би бүр палажаа олохгүй явж явж байгаад энэ Одмаа доогуур зураас Монголиа гэдэг хаягаас палажаа олсон байгаа. Энд болонгуутаа төрөл бүрийн гоё гоё даашинзнууд зардаг юм билээ. Тэгэл төрсөн өдөр баяр ёслол те ямар ч үед нэг юм палаж гэнэт хэрэг болдог шүү дээ. Тэр үедээ ингээд авахаар айгүй гоё гоё чанартай зөндөө палажнууд байдаг юм билээ. Та нар эндээс хэрвээ палаж хайж байгаа бол сонирхоорой. Яг надтай ч болчихлоо. Аха. Үгүй маа арай ч үгүй байна. Өндөр байгаа. TikTok. Би өндөр байна. Хөөхөн ингээд ээжийнхээ жэвэл рүү нүдэж үзсэн юм уу? Hello everyone. Хоол харуул. За Намко юу авсан? Өө чи одоо би заавал өөрөө юу вэ? Одоо ингэж. За. Намкогийн хоол юу байна? За би бүр өстө үхэж байгаа юм шиг авчихлаа. Тэгээ бид өглөөнөөс хойш мэдээгүй. Тэгээ хүмүүсийг харуулаарай. За энэ Арука байна. Гол нь Арука байна. Энэ цаана. Манай ангийнхаа одоо хоолоо идэж байна. Намко аймар Намкогийн мукбангийг үзчихээ бүгдээрээ. Сэтгэгдэл хэрэг. Rate the food out of 10. 9 гэж. 9? Good score. I would give it a 7. За. Rate the food out of 10. 10? Oh wow. Ellie, rate the food out of 10. 10. Ash, 10? Okay, rate the food out of 10. These guys. Дахиад жоохон сонин юм байна. Зөв штэ, үнэн байх хэрэгтэй хүн. Мөн ч энэ ер нь жоо гомдоосон хүн байл уучлалт гуйгаад хайрлаж өгдөг хүмүүс газ хайрмаараа хэлээд тий. За, би чамайг хардаг байсан шүү гэх юм уу. Би Ахын эгч нэг өгөөгүй те бидний өгсөг чи бараг гэж байгаа. Тий. За, бид нар оройн ажил буюу салют буудуулах чинь. Тэгээд сая өдөр бүр ингээ өрдөөс өмнөх аймар сайн бичлэг хийж чадсангүй. Манайхаа. Гэхдээ яг уу чадхаараа бичлэг хийсэн. Тэгээ би тэднүүсийгаа аль болох холиод та нарт үзүүлэхийг хичээе. Тэ. Өөрсдөө харуулцгаана. Нэг тойроод харуулчих. Байж байж. За. Oh my God. Оо. Бидний газар энд болсон. Айгу гоё байсан хоол мол. Бичлэгийг хийгээгүй байсан шүү дээ. Ямар тэнийг юм бэ? За, өчигдөр байгаа эцэстээ манай багш нар багш маань надад ийм хөөрхөн юм өгсөн. Тэгээд хүүхдүүдэд бүгдэндээ нь өгсөн. Тэгээд энэ болонгуутаа паспортны кейс байгаа. Тэгээд Номин Эрдэнэ гээд миний нэрийг бичсэн юм хөөрхөн ногоон өнгөтэй. Тэгээд дотор нь ийм хөөрхөн чихэр байна. Тэгээд энэ бүр аймар гоё байгаа зэм гадаад паспортны кейс айгу гоё юм үг хэлээд паспортнуудаа өгсөн. Тэгээ өчигдөр эцэг эхчүүдээс ингээ бас бэлэг өгсөн байхгүй юу. Тэгэхээр ийм Рафаэлло тэгээд ийм бичиг байсан ийм уутан дотор тэгээд нэг ийм баглаа цэцэг тэгээд ийм ном байсан. Энэ ном нь болонгуутаа хүнд өдрүүдийг даван туулсан бодит түүхүүд гээд надад энэ ном таарсан. Тэгээд зөндөө олон тийм өөр өөр төрлийн номнууд байсан за юу. Тэгээд ийм хөөрхөн капибара төгсөгч капибара байна. Түлхүүрийн осор. За, тэгээд энэ бичлэгийг үзсэн та бүхэндээ үнэхээр их баярлалаа. Тэгээ багш нартаа бас зөндөө их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд одоо ингээ 10 жил бол одоо ингээл оюутан боллоо. Тэгээд энэ бичлэгийг үзсэн та нартай бас баярлалаа. Тэгээд намайг бас дунд анги байхаас хойш ингээд үзээд тэгээд одоо их чинь төгслөө. Та нар одоо удахгүй төгсөх байхаа. Тэгээд ихэнх нь бараг төгссөн ч гэж магадгүй. За, тэгээд баяртай. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр бай бай. Kiss kiss.